За манайха биш нөө дараах одоо хамгийн сүүлийн оноо цуглуулах боломж нууцхан өрөөнд орох боломж ойлгож байна уу? Нууцхан өрөөг та нар хараагүй байгаа болохоор бас нэх сэтгэл зүтгэл гаргахгүй байна уу? Тэгээ нууцхан өрөөнд өөрөө хүний сонгож тээ. Тийм. X-Files. Оролцогчид эрэгтэй болон эмэгтэйгээрээ хоёр баг болж өрсөлдөн. Самбар дээр байгаа мэдээлэл хиний тухай вэ гэдгийг хамгийн олон удаа зөв таасан баг ялагч болно. Фактууд бичиж өгсөн. Мэдж байгаа те бүгдээрээ. За өөрөө өөртөө гол мэдж байгаа. Тусад нь мэдхгүй байгаа. А одоо бол яг багаараа тоглоно заяо. Охтууд нэг баг, залуучууд маань нэг баг. За би нэг факт уншлаа. Тэрийг охтууд минь хоорондоо ярилцсан чөлөөтэй заяо. За тэрнийх байж магадгүйгээд надад нэгцэн нэг нэр хэлнэ. За тэр хүн хэрвээ мөн байвал манай охтууд бүгдээрээ 1111 оноо авна. А биш байвал фактны эзэн 3 оноо авна. Вау. За эхлэх үү? За. За эхлэе. За манай залуучуудын нэг нь штэ. Өдөрт 4 удаа гар хангалах хийдэг гинэ. Хийдэг ээ? Аа. Өдөрт 4 удаа гар хангалах. Ямар амар факт вэ? Йоо. Ямар амар юм бэ? Сайлчин юм шүү. Наад зөвхөнгөөр анар л хийдэг. За барыг тэр байна. Та нар нэг залуугийн энэгээд байгааг харж байна уу? Харин энэгээ л энэ хажууд. Нэг залуугийн баясаа. Манайх энэхээс нь илүү. Амар инээдэг үү? Хоёр хүмүүсийн бодох юм шүү. Гэхдээ гэхдээ царайны өрлөнд ингээ харангуут зүрээд өөрийгөө таалахгүй тул ингээд тудлааж үжиглэж байсан магадгүй шүү дээ. Тийм болохоор ил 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 тод эсвэл анар өмнө өргөж хэдчихээгүй гэсэн шүү дээ. Тэгээ өдөрт. Оо яг ийм л гоё ухад шүү. Тэж нэрээ. Яа, за юу зөв логик гаргалгаа бол зөв биш үү? Анар уу төрөө? За төрөө гэл ингэж дууд. А төрөө биш эхдэл алдахгүй. Хүслэн юу? Ой, манайхаа. За би хүслэн гэж. Одоо яг авна шүү за юу? 5. Чиний хаар хүслэн гэлээ штэ тэгвэл. За өөрсдөр бид нэ. За хоёр. За хүслэн хүслэн. Чи хүслэн үү? Тий. За чи хүслэн чиний факт мөн үү? Биш байла. За эзэн нь штэ. Би анар гэж хэлсэн шүү дээ. Би цаа анар гэж бодоагүй яа. За окей анар ингээд яах нь вэ? 3 оноо авах нь шүү дээ. Йоо! Анар. Сэ яг үнэ би бас анар гэж бодсон. Би зөвхөн өөрийгөө бодож байсан шүү. Хэлсэн шүү дээ. Би нүн чи өргөж үзээгүй. За манайхаа дараагийнхаа фактор оръё. Ямар. Үгүй энэ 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 дараа вока кара. Яа, шууд үнэлгээ унаж ин тээ. Oh my god. Okay. За би 15 секундэд эмэгтэй хүн тавиулж исэн гинэ. Түү. Түрөө гэж бодчихын. Амар багархалтай. Ошоо. Ингээд биш тэй гэлсэн шүү дээ. Би их сексэд юм шаргадж байна. Дайчлаа игэл 50 амьдрахыг хүсдэг юм шүү дээ. Гэхдээ хараа сайн анзаарахад ингээд хамгийн яг факт гарангууд хүмүүс хамгийн ингээд зүгээр суудаг байхгүй юу? Ингээд юу ч болоогүй юм шиг. Бэлгүүнээ. Яа, энэ ихтэй айгүй хэцүү байна. Энэ амар хэцүү. Амар хэцүү юм. Yes. Цэвэр бараг таах. Яаж одоо мэдэх юм бэ? Гаднаас нь тэр 15 секундын харж байгаа л дүгнэх гэсэн тоххой. Лог. Тийм ийм үе дүгнэх чадахгүй шүү дээ. Болно. Би миний хувьд бол төрөө гэж очив. Таатай үед яах юм. За төрөө дээр л өгч байгаа. Төрөө. Төрөө. Би бэлгүүнээ гэж бодсон. Тэгтээ төрөө. За 5 4 3 2 1. Төрөө. Өргөтөө энэ чиний факт мөн үү? Биш. За эзэн нь. Чи үслээ. Яагаад боцсоггүй энэ үнэ гэхдээ энэ ч бас. За дараагийнх нь. Бид нар яагаад юм уу гэж. Та нар ч гэсэн муу юм а тэ нэр. Ямар ч хэл нэвтрэлцэхгүй хүнтэй Google Translate ашиглаад болцоонд явж исэн гинэ. Манай залуучуудын маань нэг. Билгүй юм шүү. А тэ. Гадаад сорж ирсэнээрээ. Германд исэн. Өөр гадаад гэж байгаа болоос англи хэл хятад ч хүүхэн байж болно шүү дээ. Би хятад л мэдчихсэн. Тэгээ хятад хүүхэн англи хэлтэй. Хэл нэвтрэлцэхгүй хүнтэй гэсэн шүү дээ. Бүр Зимбабвеч байж болно шүү дээ. Аа, за тийм ээ, тийм ээ. Би ихтэй яад чинь бэлгүүнээ аж магадгүй гэж бодож байна. Цэрэн хүмүүс ер нь ийш тийшээ баян явдаг шүү дээ. За тоолчих уу. За та хоёр юу гэж бодож байна? Бэлгүүнээ л гэж бодож. За за тийм тийм. За 5 4 3 2 1. Бэлгүүн. Бэлгүүн үү? Окей, бэлгүүн мөн үү? Мөн байна. Эй. За октод 111 оноо авсан ш. Аа мөн бэ. Вау, за за тийм ээ. Олон жил бас гадаад болсон. Тэгтэл бас чинь нилэн зоригч те.
Окей, за дараагийн факт. Би онгоцон дотор хийж байсан гинэ. Оо, онгоцон дотор. Харж харж зөргөттэй амьддаг хүмүүс ээ тий. А тэгсэн өөрөө байж байна. За энэ одоо чихээ өөрөө юм шүү гэж бодож байна. Төрөө. Аа бүгдэн дээр нь л би юм шиг санагдаад байна. Угүй яг төрөө төрөө хаа угасаа. Ингээд амар дараахан суугаад тах юм ингээд. Яг хэлсэж ихтэй. Маш сэж ихтэй. За. Тоолох уу? За таава төрөө тэгэл төрөө хийхээс байна. Төрөө. Төрөө мөний муу чиних. За эзэн нь нэ штэ. Чин зоо байла. А биш бэлгүй биш. Наач юу аим шидчих дөө. Онгоц монгоцсон юм шүхэрчин те. Стайл, десант стайлаар бас ороол гард юм шиг. Би нэг өдөрт хоёр хүнтэй унтчихсан. Би нэг өдөрт хоёр. Нэг өдөрт хоёр хүн. Ага фактын сонсчихт энэ өөрт нь амар тийм сүртэй юм шиг санагдчих хэлсэн байгаа даахгүй юу? Тэр ч юм 10 хүн биш магадгүй чи багчаа. Тэгэр нэг шинзаа байж магадгүй эсвэл. Гэхдээ шинзаагийн боди каунт нь 4 гэж өмнө хэлчихсэн шүү дээ. Яа. Төрөө октоодыг боцноос дараа. Шинзаа юм байна л та. Шинзаа жоохон энэ гэдэг шүү. За энэ бол биш. Яач ч биш. Бусдын. За тоолчих уу. Одоо ахаа төрөө төрөө үсэх үү? Ахаа төрөө төрөө үсэхээс яа. За тэгээ сүүлийн удаа. Үүнээс цааш газар үгүй ээ. Эсвэл ачаа төрөө үсэх юм болов уу? 3 биш ээ. За 5 4 3 2 1. Төрөө. Төрөө? Биш биш. Төрөө. Мөн үү? Биш биш. Нэрээ биш юм уу? Нэрээ биш. Шинзаа. Шинзаа. Би хилээд ядаргаатай төрөө. Чи төрөө. Төрөөний хоёр. Тийм шүү дээ. Болно шүү дээ. Байж болохгүй юм байт. Амаггүй шүү дээ. За, дараагийнхан заа юу? Би 20 өөр орны эмэгтэйчүүдтэй уулзч байсан. За, энэ бол одоо зөвхөн хэлэх үүтэй. За, одоо бас арайч тий. За, байж байж одоо анар биш үү? Билгүүн, билгүүн, билгүүн л энэ тий. 20 гэдэг чинь бас нэг л орчин тий. Төрөө. Төрөө юу? Төрөө. Дахиад уу? Аа. Төрөө төрөө. Бүгд юм ааш. Төрөө. Оро хайр нэг. За за төрөө төрөө юу? Төрөө юу? За муу юм. За тийм байх үү одоо сарайч. Ой за шүү дээ. Окей, төрөө мөн байлаа. За ингэнэ. Над руу 5 секундээс дээш ширтэх юм бол тэр хүн надтай унтахыг хүсэж байна гэж боддог. Юу аюултай шинзөө хаа. Өөрөө байх шигтэй юм тийм богоосаа. Хин атон. Өөртөө таван секунд хармааргүй юм байна даа. Шинзөө юм байна. Яг тоолж байгаа харж ямар юм байна гэдэг юм. Би байхгүй юм шиг. Үгүй шинзөө алахаа угаасаа. Шинзөө ч үслээр айл нэг. Амар хүмүүс рүү ингэж хардаг. Тэгдэг. Тэ надтай унтчих нь уу гэдэг. Хин надраа 5 секунд хардаг. Тэгвэл энэ залуу чинь зөвхөн бүх охиныг надтай унтах гэдэг юм болсон байж байгаа юм шүү дээ. Чи бэлээ. За манайхан талчих уу? Яага би болчих юм. Юу бодоод. Төрөө. Чи шин данжуан юм шүү. За тэгээ тэгээ. Чинзаа зэрэг хүч. Чи үслэн юм шүү дээ. Чи үслэн байж магадгүй шүү юм аа. За хамаагүй харж болохгүй юм шүү. Чинзаа. Найдвартай. Аа тэг найдвартай. Тэ. Сургаар ойлгочиход өгд юм байна тэ. Нэг нэр авъя. Хүчтэй найзууд. Чинзаа. Би бол чинзаа л гэж бодчих. Чинзаа юу? Чинзаа. Чинзаа юу? За мөн үү? Момо. Момо. Ямар амар юм бэ? Аа, тэгэж юм руу юурсан. Окей, за дараагийнх нь. За би өөрөө зогсож байгаад эмхтэй наагаар дээр тийм байрлалаар хийх дуртай гинэ. Вау. Тэгэхээр чи үслэн байна уу? Би юу сайтай. Чи үслэн юм шүү. Агаар дээр гэдэг нь яг юу гэсэн юм бэ? Харин тий. Тий. Онгоцонд юм уу? Эсвэл одоо агаар дээр юм уу? Яг өөрөө өргөж байгаа юм болоо. Аа. Тэгвэл том биеттэйгээрээ анарал ээж таар. Аа, анар аха. Гэхдээ чи хүсэл бий магадгүй юм. Харин тийм. Цааш юу юм хараа ингэ амар өөрийгөө proud хийсэн юмудаа амар гаргаад байгаа хгүй. Би ийм luck show гэдэг байлаа. Ие. Олон нийтийн хаас хэлээд төлөө ингэж бэлтгэл хий. Тийм тийм. Чи ингэсэн ихрээ. Аа, би чинь хүсэл гэж үзэж байна. Асуулт нь юу байлаа? Агаар дээр нөгөө агаар. Агаар яасуу. Окей, за чи хүсэл гэж үзэж. Юу нэг ингэ хэтэрхий их бодоод те хоорондоо санал зөрөлдсөөр байгаа буруу таагаад байна л та. Энэ юу нэмхтэй хүмүүсийн нэг юм л та цан цан. Overthink хийгээл. Юу би зүгээр ингийн юм айгүй ингээл хэцүү болсон. Яг тоолоод байна. Төвхтэй болгодог. Анар. Анар. За анар мөн үү? Чи үслэн. Би нэг ч мэддэггүй шүү дээ. Хэлсэн шүү дээ. Girls.
агаар дээр үү? Аа, би хоёр эмэгтэйтэй group sex хийж байсан гинэ. Чи үс үгүй биш. Чи үс анар төрөө. Тэгж харагдсан хүн гэж хэзээш төсөөлж байгаагүй тийм үү? Чи ямар бүх юм дээр ааш даваар ганц тонт гэж боддог байсан. Ганц тонт гэж харж байгаа. Ганц тонт гэж. Төрөөл. Тэгээ төрөө. Төрөөгөөс хаан заадаа. 4 3 2 1. Чи анар явал яах вэ? Тэгээ түнд төрөө ахав. Төрөө юу? За төрөө муу юу? Муу юу гэж одоо бүрсэн. Анар байсан байна. Төрөө чинь ариун хүн биш үү энэ ч юм уу? Харж байгаа шиг биш шүү. Хүү анар байсан байна гэж. Окей, за би маш олон загвар өмсөгчтэй унтаж байсан. За тэгэхээр ойлгомжтой. Тэрийг хэлсэн юм бол гэтээ таач байсан шүү. Харин тийм болохоор би сүүл үлдээсэн. Ямар ухаан юм. Амар амархан уншигтаад харна. Аа бүгдэн дээр л төрөө гэж шал. Төрөө биш тэрээс нонооноо аваа. Йой, за одоо октодын факт эхэллээ. Залуучууд бэлэн байгаарай. Зарим нь бол яг хөө байж болох юм те. Зарим нь зүгээр хэлүүлэхдээ тийм зүгээр тэгээ өөртөө бичиж төгсөн файл юм чинь те. Аа тэрийг яг үнэн үү үгүй юу гэдэг нь бид нар лаа барайд яг хажууд нь байж байгааг болохоор бас итгэхэд би зүгээр бичиж өгсөн бохоо те. Мундаг ер хүн болохгүй бичсэн ч байж болно. Найзтай тохиолдсон эмийг бичсэн ч байж болно те. За одоо эмэгтэйчүүдийн фактыг зөмөрөө харъя. Хатуудын хараа жоохон дараахан байх. Одоо дараахан байлгүй арайч төдөө. Би багта нэг дор дөрвөн залуутай зэрэг харьцаж байсан. Заавал багтаа жаахан би бүр сангид багтаа. Багтаа дөрвөн залуутай том болоод ганц сан залуутай харьцаж байгаа юу? Том болоод дүүч. Хамгийн бага тоо нь 4 юм шүү. Зөв багтаа 4 эсвэл 5 6. Аа тийм үү. Йоо яг дөрвөн залуутай зэрэг хэр айлш шүү. Хамтрагч апу илчлэг багтаа коктейл үс. Багта 4 энэ мөн үү? Энэ охин. Даяаж маа. Нэрээ тэлмэр. Багта 4 охин өгүүлбэрийн бүтцээсэн сонсоод даяаж мэй би. Даяа өнөртсөж гинүү. За тийм хин тим амар мультитаск байх боломжтой вэ? Дэстрэл биш ягаад гэвэл жоох юм чи өөрөө. Тий. Заяа өнөрч. Заяа. Би одоо тийм шалгаа ярьж таам уу? Амар амар. Заяа. Йоо. Заяа ёо. Заяа. Бүгд санал нийлж гинүү. За мөн үн заяа. Биш. А зүгээр хилмээ сагцсан их. Аа, энд хүн байснаа мартцсан байж. Окей, би нөгөө нэг багтаа ингээ Facebook дүнгийн жишээ сарчаад дөрвөн залуутай зэрэг үргэжчихсэн аахгүй юу? Аа, тэгээд багтаа гэдэг утгаар багтаа. Аа. Хүүе. Хамгийн жоох нь штэ. Хамгийн жоох нь бүр пүү бүр үргэжчихсэн байж. Йоо. Facebook үргэлтэй. Орон дотроо санаачлагыг 100% гартаа авдаг гинэ. Ямар амар санаачлаг гартаа авчмаар хүмүүс үү гэдэг. Хараад байсан чи юу бүгд хараад бүгд айгүй санаачлаг гараа. Яа ингээ бас дөрөв дөрөөс ууж байгаа шиг тийм юм. За энэ бол ууса ихэр совдоо ууса бүх совдоо. Бүх ярилцлагыг бүр санаачлагаа одоо ингээ гартаа аваад ярид та чи тээ. Би заяа гэж бодож байна. Аа би ихэр совдоо гэж маа. Би бодож байна. Ихэр совд гэж бодож байна. Энэ бол ихэр совд Айгуно варьер юм байна. Ой, чимсэн оролцоо чи ярилцаа чи. Ер нь нэг жоохон тийм нэг хүчтэй, тийм юутэй те. Тэгэхээр ихэр судаж маахгүй. Вокоха. Яа, тийм ч юм. Ганцаараа шалтай л явж чи. Ганцаараа бүр яа. Ягаад цуугаад. За ягаад. Би мокаа гэж бодож байгаа нэрээ. Юу мэдхгүй. Өнөртэй дээ. Аа, өнөртэй дээ. Бүш юм ямар өнөр одоо тийм үү. Яг нэг юм аура мэдгдээ дээ. Яг энэ хавсны. Дестрим факт шүүд хоёр дараалал явчих болохгүй гоо би нэр гоо тэгээ би бол агай сайн би бол нэр хэрсэн тангалттай сайн тэр би сайн хэрсэн хэрсэн бишээ бүр хамгийн эсрэг хариулт нь лээ за одоо хин байсан гэж бодоол хаана ах уу за энд наа заяа байсан ёо Заяа. Та нар амар анзаараа муу таагаахгүй юу? Амар хэцүү байна. Та нар өөрсдөө. Одоо та нар бод юм. Өөрөө байгаад. Анзаарахгүй манзаараа бид нар опшн таагаад байгаахгүй. За хүн чинь бас яг гаднаас харагдж байгаа шиг байдсан байна бас. Окей, хамтрагчийн маань булчин чангарч сулрахыг харахад сэрэлмэн хөдөлдөг гинэ.
또 장글라 소스가 되시대. 아, 이래는 멋진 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 돌다. 멋진 멋진 돌다. 멋진 멋진. 멋진 돌다 하시대. 스콜 마카 요 몰라. 지혜리가 자자 지혜리가 자자. 오케이. 자 문우 문우 문우. 야, 팀입니다. 야, 이날 Окей, би ижил хүснээ сонирхож байсан. Шохоорхож байсан. Шохоорхож байсан. Би ижил хүснээ шохоорхож байсан. Истрэлтэй яач утсан. Ягаад? Би ягаад энэ дөрөв залуу дуусгаад уйдаад дараа. Жишээ бүр уйдаад муудаад гэдэг. Саруул юу гэж бодож байгаа гол нь. Танаас бүгд л шохоорхож байгаа. Зүйн ээ тэ за жил үү энэ би энэ дээр энэ бас ихрээ хаалт байх юм байна. Энэ яг хаа гэж байна. Би эстер гэж бодож байгаа. Энэ юу юм бэ? Эстер гэж болох тохно. Ойоо. Окей, эстер хоёр энэ юу гэж. А дөрөв залуутай чатлаа завгүй байсан баха. Заяар чинь бүр эзэнд нь гэхээр ууса нэг заяа болов. Заяа. Тэр яг ууса мока эстер хоёр энэ. Эстер ч мока эстер залуутай чатлаж исэн цаг үе байгаа шүү дээ. Тэгээс томроо төрөөд яаж заа мока юм байна. Нэг мока гэдэг үзэх үү? Мока гэдэг үзэж болж байна тий. За тий мока. Мока гэдэг. За сүхээ. Тэ санал нэвч нь. Нэгдэт. Нэгдэт та тий мока мөн үү? Би хэлсэн эстер байгаа. Тий. Йоо. Эстер ч бүр угаасаа одоо дөрөв октотой байж байгаа байхгүй юу? Дөрөв залуутай ярьчихсан шууд төгсөх байли. Сая бол тэгтээ бүр хилээл үзэхгүй байдэр гэ тий. Төөрүүлж байгаа зэрэг өөрөө үйждэг шүү. За би сексиг бороотой зүрлдэг. Юу гэсэн үг юм бэ? Бүгдээрээ дараа нь бас асууя тий. Заяа бороотой зүрлж магадгүй юм. Заяа нэг юм их үе юм. Заяа заяа бас заяа заяа нэг урлагийн унш тий. Нөө сөөс төгсөн жүжигчин тэг амар эмоционал тэгээд хэн бороо шиг санагдаж магадгүй. Бүх юм уу? За заяа дөө. За бас тийм юм байна тий. Өгүүлбэрийн бүтцэн бас аяах шиг байна. Тийм ээ. Чи сүүл төр өгүүлбэрийн бүтц яриад байна. За окей манайхан санал нийлж гинөө. За тий. За заяа. А заяа мөн үү? Биш. Ваа! Мока. Мока юм уу? Биш яар. Сисс. Тийм байна тий. За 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 яг өөрөө мөн байхаараа ингээд нэг юм чимээгүй ингээд байгаад нэг ингээд байгаа гэдэг юм тий. Чи яагаад тэ бороотой зүрлэлээ тий. Дараа нь сансыг бүгд ирэх. Одоо явах юм уу? Шүрэ бараа гэдэг та. Ширүүн бараач гэдэг та. Бүх бараа бай. За за. Дундаа 10 минутын зайтай. 8 удаа дарааллаад хийж байсан. Би энийг бол ихрэг гэж бодож байна. Өчтөр ингэсэн асуулт бас нэгч гарч ирээгүй байсан. Өчтөр ингэсэн мөхөн нэг гарч ирсэн. Өчтөр нөө юун дээр та данзарсан уу? Унтлахын өрөөнд болж байгаа хамгийн халуухан юу баа дурсноо гэсэн чинь яасан штэ. Би бодож бодчихсан заа. Өчтөр тэрийг энэ дээр орсон. Шийтгүүлээ гэдгсэн штэ. Тэгэхээр өстөр унтлахын өрөөнд сая. Би чи хэн байлаа? Заягийн бие хэлмц яагаад нэ? Би заяг гэж бодохгүй нэ. Би заяг гэж байна. Заягийн факт нь дуусаагүй юм уу? Дуусаагүй. Нэг үлдсэн байгаа. Тэр нь яг энэ. За зөв ихрээ юм болов уу? 5 4 3. Би үл ихрээ гэж бодчих. 2 1. Хаашлыг гартаа аваад гартаа бас. За дөрвөн ихрээ гэж байна. За ихрээ. За зөв ихрээ. Азаа үзье. За. Ихрээ юу? Окей, ихрээ мөн. Та бүхэн найзгаа сонсох гэж тээ. Заяа юу? Заяа байна уу? Ха ха ха. Яа, нас санаачлаг гартаа авсан шүү дээ. Санаачлаг гартаа авсан шүү дээ. Та нар мэдгүй л байна да гэж. Нэг юусо гаднаас өний дүгэмж болохгүй байхгүй. За гаднаас дүгнэгээ. Өгөөлбөр чамаасаа өчтрийн юун дээр би хальт гэж бодчихлоо. Тэ би чам. Хамгийн дөөри хамгийн муухай болгоод ихрээ юм биш үү? Ихрээ юм биш үү гэх юм бүгд. Муухай дөөри чайшин чин зүйл. Гэхдээ заяа гэхдээ өөригөө сая амар барьж өгсөн тий. Ингээл хөдлөөл. Би нүдэ болохтой секс хийж байсан. Мока бороо нүдэ боож байгаа тийм. Яа, тэгээ нүдэ ингээд баонгоо бороо төсөөлөгдөөлөө. Халуун өдөр нүдэ боогод бороо төсөөлөд. За. Би сая бүр заяагийн тэгтээ харцараар харсан чи би юуруусо тэгж байгаагүй гэж юм шиг харсан над руу. Секс гэж юу юм гэж нөө. Бүр ингээд би биш үү аа. Надаа харцараар үхээ ингээд аа тий. Суйс штэ. Яа, за дотоо үнэлсэн байх шүү. Яа, бүй бүр. Сүүгэн мэн үү? Мокохо. Хм. Моко гэж үуч юм. Найсаа энийгээр мэрглэж үзлээ. Одоо үсээ ихрээ моко үйл үлдсэн юм шүү, тэ. За за. Моко гэсэн юм байна.
Тэ тэгсэн чинь яг ихрээ хоо. Тэ ихрээ ах бай даа. Явж явж байгаа. Ихрээ ихрээ гэж чад ганц мокас ихрээ ах бай. За толох уу яхаа. Чи харах уу сайдаг уу? Тэ бас чанга юм байна. Их үү. Ихрээ ч айц бай. Наач бас ухаантай шаардлага. Тэ ихрээ ч айц байхгүй. Чи харах уу сайдаг уу? Оби ах. Энэ баг ихрээ юм байна. Ихрээ юм. Ихрээ юм байна. За за яа. За таав. Жон тэгэж бодож нас орондоо дөрлийн мөр яасан юм бэ? Тийм ээ. За. За ихрээ юм байна. Ихрээ юм уу? За ихрээ. Ихрээ. Ихрээ мөн үү? Бас л биш вэ да. Та нар октоотойгоо авслаа. Тэггүй л байна да. Бороо штэ, бороо, бороо. За сүүлийн маань. Сүүлийнх нь ихээ очлоо. Та нар пүү мака бачээ. Гэтэ чи үслэллаг хэлээ. Нүдээ бохоо. Сүүлийн ихрээгийн факт хөөхөө. Би лифтэнд үндэндөө шилж. Ихрээ манаас даруухан даруухан фактад төгсөн биш үү те? Хөөхөн те. Үндэндээ шиг бол баг даруухан доорт. За я энэ талам хэр энэ гоё сонирхолтой байна уу? Нэг нэг нэ илүү сайн мэдчих чадваа. Амар мэдлээ. Амар таньдаа. Тимхэр хэн? Заяа заяа. Аяа бат. Ялчгүйс үйлсэх юм. Окей. За манай эда. Оног маань ал оно тайд маань оног тоолж байгаа байх. Тэгээд гурван тэмцээний маань нийлбэр оно гараад бүгдээрээ оройн тойрог дээр ялагчаа тодруулаад ялагч маань хосоо сонгоод а хус маань хэрвээ хүсвэл хамтдаа хонно. Хүсэхгүй бол орохгүй байж болно. Гисэн үг. За тэгээд бүгдээрээ ой оройн тойрог дээр уулзъя. Амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдрийн одоо энэ тэмцээнүүдийн одоо ялагч нь нууц руу орох гэсэн шаналтай байгаа. Тэгээд бид нэр бүүнөрөө яг ямар өрөө байгааг мэдэхгүй. Тэгэхээр амар тийм сонирхолтой санагдаад ингээд бас үнсчмээр лээ шүү дээ ингээд. Би өөрөө ялж чадахгүй маяг хэд одоо өөр эмтэн хүн яллаа гэхэд бол бас яг тэр өрөөнд ер нь бол ороод үнсчмээр юм шиг санагдчихээн. Тэгэхээр бас ер нь бол явах юм хэсэж чинь. Нэг зүйлийг дахин дахин ингэж хэлэхэд шүү дээ. Эднэр залуу байна. А ямар бузар булаан гэж бити бодоосаа. Тэ? Энэ бол хүний амьдралд зүгээр тохиолддог л янз янзын юм. Үнэн ч байж болно, худлаач байж болно. Тэр факт дээрээ зүгээр тоглоод тэ битсэн ч байж болох байхгүй юу? А тэрийг тэр энэ бүх юм үнэн гэж бас бодож болохгүй шүү.